Дараагийн мэдээг танилцуулъя. Солонгосын мэдээллийн орчинд Солонгост 800 мянган бөө байгаа гэсэн ийм мэдээлэл тархсан. За энэ нь бол олон нийтийн ихээхэн гайхамшигтлыг төрүүлж байгаа. За учир нь гэвэл нийтдээ 800 мянган хүн бөө байна гэдэг нь тус улсын цэргийн албан хаагчдын тооноос бараг 2 дахин их, Сөүл хотод амьдарч байгаа гадаадд төрсэн хүн амын тооноос бас 2 дахин их гэсэн ийм их тоо харагдаж байгаа. За тийм учраас энд бол иргэд ихээхэн гайхаж байгаа. Харин мэрэгчлүүд бол энэ тоог бүрэн батлагдаагүй гэж үзэж байгаа. Бөө нарын тоо огцом нэмэгдсэнийг батлах албан ёсны мэдээлэл байхгүй гэж мэрэгчлэнүүд харж байгаа юм байна. За 800 мянга гэдэг бол хэтрүүлэг, бөө нарын тоо бол 300 мянга орчим байгаа болов уу гэж тооцож байгаа гэдгийг тус улсын хамгийн том бөөгийн байгууллага болох Солонгосын Кёншин холбооны нэрээ нууцлагыг хүссэн албан тушаалтан хэлсэн. 70-ад оны дунд үед бол Солонгос улсад 300 мянга орчим бүртгэлтэй бөө байсан. За тийм учраас энэ тоонд үндэслэн уг тоог гаргасан гэж мэдгдсэн. Гэхдээ өнөөдөр яг хэдий тооны бөө байгаа гэдгийг бол хэрэгээс татгалцсан. Гэхдээ сар бүр 30 орчим хүн бөө гэж одоо бүртгүүлдэг, холбоондоо шинээр бүртгүүлдэг гэж хэлсэн байна. За харин Домбон соёлын их сургуулийн бөө судлалын профессор Чо Сүнжээ бүгд найрамд Солонгос улсад яг хэдэн бөө байгаа гэдгийг бол мэдэхгүй. Гэхдээ 800 мянга гэдэг тоог бол няцааж байна. Бөө нарын тоо ойролцоогоор 100 мянгад бол ойртож байгаа гэж би бодож байна. 100 мянга гэдэг нь бол тус улсын хүн амын 500 хүн тутмын нэг нь бөө гэсэн үг гэж хэлж байгаа. За 100 мянгаас бол яагаад ч одоо их байх боломжгүй. За энэ их байна гэдэг бол өөрөө утгагүй зүйл юм гэж профессор үзэж байна. За засгийн газрын мэдээлэлээс харахад энэ тоо үүнээс ч бага байх боломжтой. За засгийн газарт байгаа мэдээлэл, за мэдээлэл статистикийн яамны мэдээлснээр 2023 онд мэрэг төлөв болон түүнтэй холбоотой үйлчилгээний салбарт 10,522 хүн ажиллаж байгаагийн 9,985 бүртгэлтэй одоо энэ чиглэлд бизнес эрхэлдэг хүмүүс байсан юм байна. За бөө нарын тоо бол боддоор цөөн байгаа гэж үзэж байгаа. За энэ ангилд бол олон төрлийн бөөний үйлчилгээ үзүүлдэг хүмүүс бас багтдгийм байна. Төрсөн он садарт цаг дээр нь суурлаж мэрэг төлөв хийх, сажуу уншлага үйлдэх, тароот хүзрөөр мэрэглэх зэрэг үйлчилгээ үзүүлдэг хүмүүсийг бас бөө гэж тоолдог. За засгийн газрын зүгээс Канва мужийн Каннин хотыг бол тусгай соёлын ач холбогдолтой газар болгож за бөөгийн ёслол үйлчилгээ хийхийг нь бол зөвшөөрдөг юм байна. За ийм одоо ёслол үйлчилгээ үзүүлэх боломжтой 12 газар байдаг. За эдгээр мужийн одоо тогтоосон уламжлалаас гадуур бөө нарын талаар одоо бодит мэдээлэл статистикт бол тэмдэглэгдээгүй байгаа. Өөрөөр хэлбэл 12 одоо юм тусгаасан газрууд дээр үндэслэж тэнд үйл ажиллагаа явуулж байгаа бөө нарын тоог бол засгийн газраас тоолсон юм байна. За албан ёсны мэдээлэл дутмаг байгаа энэ үед бол бөө нарын үйлдэж байгаа гэмт хэрэг бол сүүлийн үед нэмэгдэж байгаа. За энэ нь бол энэ салбарт хяналт шалгалт одоо тавих шаардлагатай болохыг харуулж байна. За өнгөрсөн сард гэхэд 70 орчим насны бөөгийн хувьд муу ёрын сүнсийг хөөх зан үйлийн нэрээр өөрийнхөө одоо зээг хүүг хөнөөсөн ийм ял хэрэг бол үйлдсэн. За үүнийхэн төлөө бол түүнд бүх насаар нь хорих ялыг оноосон. За мөн 6 дугаар сард 50 орчим настай бөө нэгэн гэр бүлийн одоо ажил үүс бүтэхгүй байгаа гэдгийг харуулж түүнд одоо мөнгө өгөхгүй байх юм бол ажил үүсийг нь бүтээхгүйгээс сүрдүүлж 79 сая воныг бол авсан ийм хэрэг үйлдсэн. За үүнийхэн төлөө тэнцэн ялах одоо харгалзах ял аваад байгаа. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар энэ салбар бол эхлээд өөрийгөө илүү сайн зохицуулах, хууль ёсны байдлаа хадгалах шаардлагатай. Өөрөөр хэлбэл өөрийн гэсэн одоо зохицуултын холбоо болон ассоциацуудыг байгуулах замаар тухайн асуудлуудыг шийдвэрлэх боломжтой гэж харж байгаа. За албан ёсны шалгаруулах системийг бол бий болгох ёстой. За яг ийм системийг бий болгосон одоо жишээлбэл систем нь бол католик болон буддын шашны лам хуврагууд бол албан ёсны шалгаруулалтын системээр баталгаажуулсан байдаг. За гэтэл бөөнөрт бол харьцангуй ийм байдал бол байдаггүй. За тийм учраас бөөнөрт бол одоо тэдний хувьд мэрэгжлийн хувьд нь харьцуулж болох ийм систем хяналтын тогтолцоо бий болох ёстой гэдгийг Кёншин холбооны албан тушаалтан хэлсэн байна. За тэрээр бас салбар нь бөөгийн их сургууль байгуулах шалгалт итгэмжлийн систем бий болох талаар авч үзэж байгаа. За бидэнд итгэл үнэмшилгүй хүмүүсийг шүүж чадах систем хэрэгтэй гэж мэдгдсэн. Харин профессор Чо хэлэхдээ бүгд найрамд Солонгос улсын хамгийн том буддын шашны урсгалын захиргааны байгууллага Кёнжин одоо холбоотой төстэй гишүүдэд зохицуулдаг эрх мэдэл бүхий хууль ёсны итгэмжлэгдсэн холбоог нэгдсэн байдлаар бий болгож хариуцлага хүлээлгдэг байх ёстой. Салбар өөрөө дотооддоо зохицуултыг хийх нь бас өөрөө төрөөс зохицуулахаас илүү чухал гэдгийг анхааруулж хэлсэн байна. Баярлалаа та бүхэнд гадаад мэдээ танилцууллаа.